Сайн байцгаана үзэгчдээ. UBS Лизийн сонгон үзэж байгаа үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Яг одоо та UBS Лизийн ажил амжилтын яриа нэвтрүүлгийн шинэ дугаарыг хүлээн авч үзэж байна. Тэгэхээр нэвтрүүлгийн маань гол зорилго гэх юм бол Монголдо одоо амжилттай яваа бизнес эрхлэгчид болоод хувь хүмүүстээ амжилтанд хүрсэн түүх нууцаас нь хуваалцахыг зорддог байгаа юм а. Тэгэхээр энэ удаагийнхаа нэвтрүүлэгт би үндэсний стратегийн хүрээлэнгийн гүйцэтгэх захирал Мөнхсоёл хэмээх бүсгүйг нэвтрүүлэгтээ урьсан байгаа. За Тайланд, Америк, Франц, Канадад тэтгэлгээр докторийн зэрэг хүртэл хамгаалж суралцж байгаа ийм чадварлаг бүсгүйтэй амжилтанд хүрсэн нууцаас нь хуваалцахаар би яг 11 цагт энд уулзахаар цаг болцсон. Яг одоо бит хоёрын уулзах цаг болоход 10 минуттай байна. Ингээд цагаа хэрхэн барих нь бүгдээрээ хүлээцгээе. Нэвтрүүлгийн маань зочин ирсэн байна. Бас цагаа ирж шүү 3 минуттай байна. За сайн байна уу? Нэвтрүүлгийн маань урилгын үлээ авсанд баярлалаа. Өглөө нэмээ. За баярлалаа. Урьсыг маш их халахж байна. Цагаа бас их барьсанд баярлалаа. Чигээд та. За хоёлын шаарэ. Тийм шүү дээ тий. Нэвтрүүлгээс болоо гадагшаа хойшлуулсан зүгээр үү? Зүгээр уг нь хүүхдийнхээ сургачийн амралтаар явъя гэжсэн. Одоо тэгээд Энэ нэвтрүүлэг маань илүү чухал юм болоо гэж одоо энэ удаадаа байсан. Цаг бол зөндөл авдаг шүү дээ. Үг байна уу? За үндэсний стратегийн үргэлжлэнгийн гүйцэтгэх захирал Мөнхсоёлыг бол за санхүү бизнес, эдийн засгийн хүрээлэнх юм бол их сайн мэднэ л дээ. Гэхдээ өнөөдрийнхөө нэвтрүүлгийг таныг урьж оролцсон Мөнхсоёл гэдэг хувь хүнтэй ялангуяа одоо амжилтанд хүрсэн түүхээс нь ер нь их дэлгэрэнгүй ярих гэдэг юм л да болно үстэй. Би 10 жилийн 81-р сургуулийг төгссөн. Сургуультай ахтаа сайхан найз нөхдөд болсон. Тэгээд тэр үед чинь нөгөө шинэ хорооллууд баригдахаар сургууль нь нөгөө гэртэйгээ айгүй ойрхон алхаал орчдөг. Тэгэл бүхэл одоо багын маань амьдрал одоо тэнд өрнөсөн. Мэргэжил сонгох гэж хүн болгонд их чухал яг өөрийнхөө амьдралын нөгөө эхний алхмыг зөв тавих нэг шат байдаг шүү дээ. Мэргэжил сонгохтой дээр та ер нь хэрхэн зөв сонголтыг хийсэн гэж боддог. Тухайн үед бол би манай ээж ганцаараа 3 хүүхэд өсгсөн. Ээж маань телевизэд ажилладаг хүн байсан. Тэгээд хүн одоо ч байгаа л да. Тэгээд хамгийн гол нь бүр нарийн бол зөвлөгөөг өгөх боломжгүй бас сайн мэдгүй шүү дээ. Нөө мэдээлэл нь хүрэхгүй тийм байсан. Тийм болохоор ер нь бол би 10 жил байхдаа өдөр тутмынхаа амьдралд анхаарал онц сурхаа хичээгээл багшийнхаа өгсөн даалгаврыг те сайн одоо чанартай хийхдээ хичээгээд найз нөхдөдөө сайхан одоо тоглож хөөрж наадахтаа анхаарад тэрс ирээдүгээ төдийлэн сайн боддог байсан. Зүгээр миний боддог юм бол том болоод их сайн хүн болох юмсан, мундаг хүн болоод тий хүмүүст сайхан биелэг тараадаг, хүмүүсийг баярлуулдаг хүн болох юмсан л гэж боддог байсан. Тэгээ 10 дугаар ангид төсөөд ерөнхийдөө гол одоо сонирхдаг хичээлүүд маань математик, физик гэх тэр чиглэлийн хичээлүүдээс угаасаа тооны сонгоны ангид төгссөн. Тийм болохоор миний хамгийн сайн найз бас оюун гэрэл гээд компьютер хоёулаа нэг анги. Тэгээд тэр маань нөгөө техникийн их сургуулийн компьютерийн техник менежмент сургуулийн менежментийн ангид бүртгүүлчлээгээ надад хэлсэн байхгүй чи бүртгүүлчихгүй мүү гээд. Тэгээ бараг л найзтайгаа цуг сурыг да гэж бодоод тэнд бүртгүүлсэн. Тэгэл хамтдаа шалгалтаа өгөөл тэгээл орсон доо. Тийм сонголт одоо зөв байсан л гэж боддتي. Гэхдээ сургуулаа төгсөөд би бизнесийн удирдлагын анги төгссөн. Тэгчээд компьютер техник менежментийн сургуулийг төгсчөөд хэсэг бас багш нарынхаа одоо хүсэлтээр багшилсан. Тэгтээ тухайн үед бас ээж маань ганцаараа одоо зорьсоор агаад, зүтгэсээр агаад 3 хүүхэд өсгсөн байхад би бас зөвхөн өөрийгөө бодож болохгүй. Тийм учраас ээждээ бас туслах юмсан, одоо эгчдүүдээ бас тус нэмэр болох юмсан гээд арай ахиуд цалинтай ажилд орохоороос ажилласаа чөлөө аваад тухайн үед гарч ирсэн л та. Тэр ажил амжилттай yaria гэж. Энэ бол их зөв. Бүр бахархчихлаа би бүр шаваараа. Улс их орныхоо хөгжилд ер нь яаж хувь нэмэр оруулах бид яаж явах ёстой гэдэг нүүн дээр
их баттай зогсож чаддаг юм да. Ер нь ямар ажил хийх юм, ямар ололт байна, цаашаа яах юм гэдгийг хүмүүсээр одоо сандын гаргуулах тийм санд байгаа хаа. Одоо миний шавьяас энэ том миний эдийн засагчтай одоо дүүцхүүц ийм сайхан мэдлэгтэй чадвартай болсон юм байна. Ямар сайхан юм бэ гэж ингэж харж ялаа. Манай ээж ер нь маш их ийм хариуцлагатай хүн байдаг. Айлын бас олон хүүхдүүд дотроос 3 ийм охтуудын нэг, багт нь одоо хурш айлууд нь эдний 3 янзаг гэж нэрлэдэг гэсэн онц сурдаг. Тэгээд сайхан ааштай хүүхэн ийм л охтууд ээж гэж боддөө шүү дээ. Тэгээд маш их ийм дайчин төвчээртэй сэтгэлийн хаттай ийм хүн. Тэгээ ганцаараа 3 хүүхдээ өсгөхдөө манай хамаатны хүмүүс хүртэл хэлдэг 10 жил төгсгөт нь хүүхдүүдээ за одоо 10-аад төгссөн ингээд ажил хий одоо мөнгө олж ир гэж явуулаагүй 3 хүүхдээ гурлан дээд боловсролтой болохын төлөө явсан гэж ярьдаг. Тэгээд одоо эргээд бодоход бизнесийн удирдлагын чиглэлээр сургууль төгссөн ч гэсэн яг бизнесийн салбарт бол төдийлөө ажиллаагүй. Ер нь ажиллаагүй. Илүү одоо зүгээр нэг байгууллагад ороод зөвхөн одоо тухайн байгууллагын төлөө юм уу тухайн байгууллагын үйл ажиллагааг өргөдөх эсвэл зөвхөн орлогыг нь сайжруулах, ашгийг нь нэмэгдүүлэх төлөө ажил хийх надад нэг хязгаарлагмал юм шиг санагдаад илүү ийм нийгэмд чиглэсэн илүү олон хүн төртөлтэй илүү тийм оюунлаг хувь нэмрээ оруулахаар ажил хиймээр санагдаад тэгээд маш олон жил иргэний нийгмийн байгууллагад эдийн засгийн хөтөлбөрөөр хариуцсан ажилтнаар ажилласан. Тэгэхээр юу гэсэн үг та оюутан байхасаа багшилсан гэсэн үг үү? Тий, би ер нь бол оюутан байхдаа 4-р курсээс эхлээд доотлынхаа курсын оюутнуудад багшийнхаа өсөлтөөр семинар хичээлүүд ордог гэсэн. Тэгээд сургуулаа төгсөөд багш болсон. Тэгээд өөрийнхөө компьютер техник менежментийн сургууль багшлагаасаа гадна бас хувийн сургуулиудад цагийн багш хийдэг байсан. Би бас давхар айлтж ажилладаг байсан. Тэгэл боломжоор л өөрийгөө дайчлал явдаг байсан да. За би 1992 онд 81-р сургуулийн сургуульд математикийн төрөлжсөн сургууль татаны 10 дугаар анги төгссөн. За тэр ангид манай Мөнхсоёл сурч төгссөн байгаа юм. Тэгээ би дунд сургууль 7 дугаар ангиас нь эхлээл энэ Мөнхсоёлын ангиг дааж аваад тэгээ 4 жил миний ангид явсан байгаа. За Мөнхсоёлын сургуульд одоо сурч явах үедээ бол ерөөсөө тэр сурлага хүмүүжил одоо олон нийтийн ажилд оролцоо, нийгмийн тустай хөтөлбөрт оролцоо, энэ бүхэндээ бол одоо их идэвхтэй хамт олныг манлайлж оролцдог, хамт олондоо их үлгэр дуурайлтай, их нэр хүндтэй ийм хүүхэд байсан. За тэр сурч явах одоо явцтай бол их хичээнгүй одоо өөртөө их өндөр шаардлага тавьж хөдөлмөрийн одоо их сахилга бат сайтай ингэж ажилладаг байсан л да. Энэний одоо нэг жишээ юу вэ нөхөр зэрэг бид нар дүнгээ нэг 7 хоногор дүн гаргадаг байсан юм. Тэгээд энэ үл яг хүүхдэд идэвхжүүлэх нэгдүгээр, хоёрдугаар эцэг ихт нь одоо дүнгийн талаар мэдээлэл өгөх энэ ийм зорилготой. Тэгээд энэ дүн гаргахад бол хүүхдүүд чи яг нэг 7 хоногор нэг аваа сайн дүнтэй гарчаад дараагийн 7 хоногор доош орчоод ингээд янз бүр яхад Мөнхсоёлын дүн бол ерөөсө тогтмол одоо дандаа одоо онц дүнтэй за сайн хаяа гарах нь гардаг байсан. Тэгвэл онц дүн дандаа авч гардаг. Энэ нь бол нөгөө цагийн юмыг цагт нь хийдэг. Хөдөлмөрийн одоо цагтлага ба сайтай ийм одоо багшийн өссөн даалгавар бол хизээд одоо хийдэг асуухад бол бэлэн ийм байсны л одоо үр дүнлээ. Тэгээд сүүлийн үед бол би одоо телевизээр ярьж ихийг нэг сонсдог боллоо. Одоо энэ улс орнд тулгамдж байгаа эдийн засгийн одоо асуудлууд энэ янз бүрийн 13, 14, 15 оны төсөв хэлэлцэж явах үед одоо тэр анализ хийгээд ярьж явахын сонслоо. Тэр ипотекийн 5% зээлийн талаар ярьж явахын сонслоо. Монголын одоо өрийн талаар ярьж явахын сонсоод бүр бахархчихлаа би бүр шавьяараа. Тэгээ одоо миний шавьяас энэ том энэ эдийн засагчтай одоо дүүцхүүц ийм сайхан мэдлэгтэй чадвартай болсон юм байна. Ямар сайхан юм бэ гэж ингэж харж ялаа. Ер нь цаг минут бүрийг зөв ашигласны үр дүнд сайн оюутан байж бас багшилдаг байсан байна. Цагийн ажил хийдэг байсан. Энэ олон зүйлийг амжуулахын гадна та бас гадны тэтгэлэг хөтөлбөрүүдэд их хамрагдчихсан шүү дээ. Хамгийн анхны явсан тэтгэлэг хөтөлбөр за ямар болцсон шалгуурыг давж явж ирсэн бэ? Миний багш надад их сайн байсан. Манай ялангуяа маркетингийн хичээлийн багш маань урнаа гэд багш байсан. Харамсалтай нь одоо Бурхны оронд заларсан залуухан эмэгтэй хүн байсан л та. Тэгээд тэр хүн намайг маш их дэмждэг байсан. Намайг
яаж олж харсан их сайн хүүхэд гэж л боддог байснаас үл хэлжсэн л да. Тэгээд тэр багш маань өөрөө гадаадд бас боловсрал эзэмссэн. Тэгээд намайг ингээ багш болохын төлөө зөв явуулахын төлөө сэтгэлтэй юм хүн байсан. Тэгээд тэр утгаараа намайг янз бүрийн тэтгэлэгтэй сургуулиудыг судлаач хийж гадагшаа явах ёстой шүү гэж Японы сургуулийг санал болгоод, Тайландын сургуулийг санал болгоод тэгээд би тухайн үед багшилж исэн болохоор судалж агаад англи хэлний шалгалтаа өгөөд тэгээд нөгөө альва тэтгэлэг авахд чинь нөгөө сурлынх нь голч дүн дандаа 3.5-аас дээш авах хэрэгтэй. Миний хувьд бол 4 байсан. Би сургуулийнхаа шат бүрийн дипломыг улаан диплом авч төгссөн. Тэгэхээр тийм саа дотор нь харьцангуй бага байсан байх гэж боддгийн. Тэгээд хичээсний үр дүнд одоо гадагшаа тэтгэлэгтэй сургуульд явж чадсан л та. Тэгээд Тайланд сурж байхдаа тэнд бас нөгөө хоёр зэрэг хамгаалах тийм боломж байсан. Хэрвээ онд сайн сураад байж чадах юм бол шалгуур үзүүлэлтүүдэд хангаж чадах юм бол тэгээд би Франц сургууль сурах боломжийг бас өөртөө ашигламаар санагдаад тэгээд өөрөө өргөдлөө өгөөд аплайдаад тэгээд тэнцэнээсээ бас Франц руу яваад Европын бизнесийн сургуулийг олон улсын санхүүгийн чиглэлээр бас магистр зэрэгт төгссөн. Манай нээлтний форум би 11 жил ажилласан. Тэгээд ажиллаж байх хугацаанд би 2010-аас 11 онд Америкийн нэгдсэн улс руу Мичиганы их сургуульд эдийн засгийн чиглэлээр сурсан. Тухайн үед бол Америкийн одоо засгийн газрын тэтгэлэгтэй ийм хөтөлбөрлөө Humphrey Fellowship програм гэдэг. Энэ нь болохоор одоо өөрийнхөө карьер хийж аваа эд насандаа байгаа. Тэгээд манлайлах, удирдах чадвартай тийм одоо залуу боловсон хүчнийг дэмжсэн ийм хөтөлбөр маш их өрсөлдөөнд Монголдо өрсөлдөхөөс гадна бүсдээ өрсөлдөж ийж тэгээд тэр шалгуураа өрсөлдөөнөөс давж гарч ирж чадах юм бол одоо энэ боломжийг ашиглах боломжтой. Тэгээд энэ одоо хөтөлбөр тэнцээд явсан. Надаа маш их өгөөжтэй юм хөтөлбөр байж чадсан. Их зүйлийг сурсан. Тэгээд энд зөвхөн нөгөө нэг зэрэг авах хөтөлбөр биш. Мэргэжил дээшлүүлэх, тэгээд англиар бид нэр network гэж ярьдаг, сүлжээгээ сайжруулах, өөрийн мэргэжлийн хүрээний гадаадын болон дотоодын хүмүүсийнхээ сүлжээг сайжруулах зорилготой ийм хөтөлбөр авахгүй юу. Тийм болохоор тэнд очиод би бас олон одоо нөгөө арга хэмжээнүүдэд оролцсон. Economist гэж сэтгүүлээдэг шүү дээ, эдийн засгийн чиглэлээ. Тэр сэтгүүлийн зохион байгуулсан хөтөлбөрт Нью-Йорк хотод очиж оролцсон. Тэрнээс гадна Дэлхийн банк, олон улсын валютын сангийн зохион байгуулдаг жилийн уулзалтуудад нь ч очиж оролцсон. Тэгээд тухайн үед жишээлбэл сонирхуулж хэлэхэд олон улсын валютын сангийн тэр жилийн програмд оролцоод нэлээд идэвхтэй байсан. Санаа бодлоо нэлээд илэрхийлсэн. Тэр утгаараа бас хүмүүс танигдаад дараа нь би Монголдо ирсэн оноо 2 ч удаа тэр програм хөтөлбөрт цаад санхүүжилттэй нуурагдаад очиж оролцсон байгаа. Ер нь ажиллахын хажуугаар нөө сурах гэдэг зүйлийг бас орхихгүй байна уу гэж харагдчихлаа л да. Одоо бол докторант тийм. Тий, яг нэг үгүй хэлэхэд ер нь хүн бол би бодохдоо байнга өөрийгөө боловсруулж, мэдлэгээ дээшлүүлж, гадны орчноос мэдээлэл аль болохоор сайн авч явах хэрэгтэй болов уу гэж боддгийн. Яагаад гэвэл хүмүүс хэлдэг штэ нөгөө хүн хуучрахад аяга амархан тухайн олон жилийн өмнөх мэдлэг мэдээлэл чинь бас хуучрна. Тийм орчин үетэйгээ цаг одоо хөлөө нийцүүлж яхахын тулд өөрийгөө маш сайн ингэж цаг үетэйгээ хүл нийлүүл алах хэрэгтэй. Тэр утгаараа алаа бүхэл одоо мэдлийг өөрийнхөө боломжоор одоо энэ сайхан орчин IT технологийн орчин бүрдээд авч байгаа ч гэсэн бас бусад боломжуудыг байнга бас эрэлхийлж явах хэрэгтэй юм болоо гэж боддог. Би тэгээ өөрийгөө харьцангуй азтай хүн гэж боддیں۔ Зарим хөдөлмөрч хүмүүстэй харьцуулахад би тийм уйггүй бас заримдаа биш л дээ. Байнга ингээл хөөцөлтөлгөөл яваад гуртгаа сайн хийхэл хичээгээд ахаас биш. Заримдаа төдийлөн бас том ингээл төлгөө гаргаад тэрний хөтлөө явдггүй. Гэхдээ азтай учраас ч юм уу ингээд нөгөө мэдээллийг авч чаддаг цаг тухайд нь тэгээ үзээд алдчихдаг, хайдаггүй. Өөрийгөө сориод үзийгээд ийм өргөдөл маягтаа биелүүлээд тэр англи хэлнийхэн шалгалтын нөгөөд ингээд ханддаг. Тэгээд азар гэх юм уу надаа бас зарим одоо шалгуур үзүүлэлтүүд нь биелсэн байна. Тэр утгаараа ийм хөтөлбөрүүдэд хамрагдаад яваад чаддаг. Тэгэхээр сүүлийн үед бас залуучууд маань гадагшаа хувьд сурахыг хүсдэг болж илтэй. Гэхдээ гадагшаа хувьд сурахад нэг бол их хэмжээний мөнгөтэй ижил би гадагшаа хувьд сурна гэж боддог. Эсвэл их том энэ давааг би давж чадахгүй л өөрийнхөө өмнө том хан босгочод байгаа юм санагддаг л та. Тэгэхээр
заавал мөнгөтэй хүн биш өөрөө хичээж чадсан хүн болгон бол гадагшаа явж болохын тод шив таныг гэж бодож байна л да. Тэгээд бас залуучуудаа зөвлөгөө өгөхгүй юу? Тэтгэлгээр суралцах боломж гарцгаана байна. Яаж олдох вэ? Тэгэхээр миний бодлоор хүн бол ерөнхийдөө сайн хөдөлмөрлөл уугүй байх юм бол ер нь бол зорьсон, тэмүүлсэн зүйлдээ хүрнэ гэж бодод байгаа шүү. Одоо жишээлбэл хичээний үед сонголт байхгүй л шүү дээ. Аав байхгүй, ээж ганцаараа Монголдо сургуулийг маань төсгөж чадсан маш их ач тус тий надад оруулсан маш том хөрөнгө оруулалт нь. Тэгэхээр цаашдынхаа би өөрийн одоо амьдралыг, карьерийг бий болгохын тулд би өөртөө эзэн болох шаардлагатай байсан. Өөрийгөө маш сайн дайчлах хэрэгтэй. Хамгийн наазахын зүйл юу вэ гэхээр ер нь манай залуучууд оюутнууд маань маш сайн сурах хэрэгтэй. Аль болохоор онц сайн сурах хэрэгтэй. За бүр онцоо биш юм аа гэхэд сайн сураад те. Яа тэгвэл тэтгэлэг авах наад захын шалгуур нь голч дүн 3.5-аас дээш. За зарим тохиолдолд 3-аас дээж болох юм те. За эсвэл өөр бүр гоц аяастай хүмүүсд бас боломжууд байгаа. Спортын аяастай те. Маш их юм бусдад байхгүй тийм аяастай спортын болон урлагийн эсбөгөөс бас нэг шалгуур үзүүлэлтүүд нь болохоор ар гэр нь амьдрал нь бас тийм хангалуун биш тий орлогын түвшин доогуур тийм айлыг дэмжих ийм тухайн одоо тэтгэлэг хөтөлбөрүүдийн зорилго болгоно өөр байх боломжтой. Тэгэхээр хамгийн сайн юм нь бол мэдээллийг сайн авах хэрэгтэй. Нөгөө талдаа өөрийгөө маш сайн бэлтгэх хэрэгтэй. Тэгээд тэр түрүү хэлсэн дүнгээс гадна бас нэг шалгуур үзүүлэлт нь бол хэлний мэдлэгтэй байх хэрэгтэй. Ихэнх одоо энэ тэтгэлэг хөтөлбөрт явж байгаа хүмүүст бол хэлний бэлтгэл гэж бол байхгүй. Өөрөө хэлнийхаа бэлтгэлийг хангацсан байх хэрэгтэй. TOEFL-ийн шалгалт гэж байна. Ялангуяа сүүлийн үед бол интернет based TOEFL гэдэг интернетээр өгдөг болсон. Тэр шалгалтандаа ууггүй бэлтгэх хэрэгтэй. Эхний ээлжинд англи хэлний суур мэдлэг сайн байх хэрэгтэй. Зөвхөн TOEFL юм уу эсвэл бусад шалгалт нь IELTS центр гэдэг янз бүрийн шалгалтууд байгаа шүү дээ. Тэрэн дээр оноо авахын тулд англи хэл сурна гэж байхгүй шүү. Тэгэхээр англи хэлээ сайхан сурчсан, суур англи хэл сайтай байх хэрэгтэй. Нэмээд шалгалт өгөхөөс өмнө яг тэр TOEFL энэ үү IELTS энэ тур шалгалтандаа зориулаад өөрийгөө бэлдээд тэр номныхан дагуу хөтөлбөрийн дагуу тэгээд нөгөө програмыг ашиглаад тестлэх хэрэгтэй өөрийгөө бэлдээд стратеги тактик гэж байдаг. Тэрийгэ боловсруулад Монголд бас янз бүрийн богино хугацааны сургалтууд байдаг. Тэрэнд хамрагдчих хэрэгтэй. Тэгээд нэг өгөөд хэрвээ хангалттай оноод авч чадахгүй дахиж бэлдэж байгаа дахиад өгөх хэрэгтэй. Тэр шаардсан онооныхын түвшин хүртэл өөрийнхөө хэлний бэлтгэлийг хангах хэрэгтэй. Тэгээ бас нэг шаардах юм нь бол эссе бичих, өргөдөл бичих байдаг. Би яагаад тэр тэтгэлэг надад хэрэгтэй гэж бодож байгаа. Энэ тэтгэлийг аваад тухайн сургуульд сурснараа тухайн мэрэгжлийг эзэмшснээрээ хинт хэрэгтэй зөвхөн өөрт нь биш Монгол улстай эргэж ирээд ийм сайхан боловсон хүчин болоод ингэж хувь нэмрээ оруулна гэдгээ илэрхийлээд маш зөв сайхан найрлагатай үг үсгийн алдаагүй тийм сайхан эссе өргөдөл бичиж сурах хэрэгтэй байгаа. Энэ гурав бол хамгийн наазахын шалгуур нь. Жишээлбэл их чинь Францд сурж байхад тэтгэлэг маань бас хангалттай байгаагүй л дээ. Тийм учраас би эхний 1-2 сард учраа мэдэхгүй юм чинь тэгэл хичээлдээ анхаарал. Тэгээд нэг амралтаараа Герман явсан. Тэгсэн чинь манай найз Германд байсан. Миний одоо хамт багтаа өссөн бас их сургуулийн хамт өгсөн найз маань Германд. Тэгээд очихдоо монголчууд ресторан, зочид буудалд ажиллахыг мэдээд тэгээ буцаж Францд ирээд ресторануудаар ажил хайж яваад. Тэгээд нэг ажил ресторанд олсон л доо. Тэгээд хаасан өдөр 5-д босоод ажил маань 5 хагас гэлдэг. Ойрхон алхаад очичдаг. Тэгээд тэнд очиж зөөгч хийдэг байсан. Хичээл хайж байгаа. Хичээл бол амаргүй шүү дээ. Дандаа тоо бодно санхүүгийн чиглэлээр сурчээсэн юм чаа. Тэгэл давхар амжуулдаг л байсан. Тэгэл дайчилж байгаа юм чи. Тэгэл хүн чинь орлого олоод ихээр чинь өөрт урамтай ингээд нөх хөдөлмөрийнхээ үр дүнд доор намсаал амьдралд нь хувь нэмрээ оруулаад ихээр чи хүн чинь өөрийгөө улам л дайчлаа шүү дээ. Ингээд үр дүнг мэдрээд байгаа гэдэг утгаараа. Тэгээ тийм биз. Тэгээ манай менежер бол надад хэлдэг гэсэн. Манай энэ Монгол охин соёлоостой нэр 2 гэр хүн шиг ажилладаг. Би чинь нөгөө юм амжуулах гал том подноос нэр хамаг аяг тав юмаа тавиал ингээд зөөчдөг байсан. Зээж маань тал бас цус харваад ажилласаа гарцсан тухайн хугацаанд группт орсон байсан. Тэгэхээр нөгөө цалин бүллүү бас хангалтгүй орлого муутай хэцүү бас тарчигдуу маягаар амьдэрсэн л та. Тэгээ би жишээлбэл Тайланд байхдаа мерсэр мөнгөн бугуйч ч юм уу те. Тэгээ арай хямдарсан ганц 2 хувцас ч юм аваад бас боломжоор гэр бүлдэд тусалчих хичээл явдаг байсан л та.
түрүүн таны ярианд бас гарсан гадаадд ингээс хуралцаад ирсэн хүмүүс бол ирээд их орондоо бол өөрийнхөө хувь нэмрийг заашгүй оруулах шаардлагатай гэсэн. Та ер нь өөрийнхөө хувь нэмрийг хэр оруулсан гэж боддог вэ? Их чинь бол өөрийнхөө хувийн төвшин мэрэгжлийнхаа зүгээс оруулахыг хичээсээр явж байгаа. Тэгээд ер нь одоо хүмүүс ярьдаг штэ. Өрхөө бие засаад өрхөө засаа төрөө зас гэдэг штэ. Тэрэн шиг одоо гэр бүлийнхаа үнтэй би оюутан байхдаа гадаадд танилцсан. Тэгээ бид төр юуны тухайд хөрлөгөө яаран үр хөвгтэй болохыг бол бодоогүй. Эхлээд өөрсдөө амьдралдаа бие даах хэрэгтэй, тодорхой хэмжээний санхүүгийн боломжтой олцоод амьдралаа зохиох хэрэгтэй гэж бодоод ер нь тус тустай бие даачилсан. Тийм болохоор биесээ бол сайн зассан. Одоо доот нь 2 3 сургууль хоёулаа төгсгөөсөн. Тэгээд үр хөвгтэй гаргалаа, сайхан ажилтай боллоо. Орлоготой цалинтай болсон болохоор үр хөвгтэйж гарсан. Амьдрал ер нь төхөнжийн сайхан байна. Тэгээ ажил хийж байгаа хугацаанд сайхан хамт олонны болон одоо удирдлагын буйнаар гэж ярьдаг шиг сайхан ажлуудыг их хийсэн. Би одоо жишээлбэл нээлттэй нэгэн форумд байхдаа маш их олон хүнтэй жирийн иргэдээсээ ахуулаад одоо улсын хурлын гишүүд хүртлээ мөн донор байгууллагын хүмүүстэйгээд маш их олон хүнтэй тулж болон хамтарч ажилласан. Эд хоёр ч хуучин одоо Монголын эдийн засгийн том загвар дээр хамтарч ажиллаж байсан улсууд. Миний нөхдөд хийсэн Мон 3 гэдэг том загвар. Тэгээд 100% хэсэгчтэй богино дунд хугацааны төсөөлийн загвар л да. Тэгээд энэ дээр ажиллаж явах хэсгээр бид хоёр энийг ярьдیں۔ Тэгэхээр одоо соёлоогийн ярьж байгаа зүйл бол үнэхээр нэг Монголынхоо өөрийн цаад мөн чанарыг нь таниад тэгээд улс их орныхоо хөгжилд ер нь яаж хувь нэмэр оруулах, бид яаж явах ёстой гэдэг нүүн дээр их баттай зогсож чаддаг юм л да. Нэг тань. Нөгөө талд нь бол манай хүн бол ер нь аливаа юм хийх гэж юм шаргуу штэ. Нэг юм тохирсон бол тэр хугацаанд хийх гээд нэхээ салахгүй. Ер нь их дэг журамтай, зарчимтай тэрнүүд надад их таалагддаг юм шүү дээ. Үүнийхээ хүчээр маш их зүйлийг сурсан, өөрийгөө улам чадахжуулж чадсан, одоо Монголоо болон дэлхийг харьцангуй таньж чадсан. Тийм болохоор тэгээд ажиллаа сайн хийчихжээсээр ирсэн. Тэгээд манай байгууллагын онцлог байна л да. Угаасаа Монгол улсынхаа хөгжлийн төлөө иргэд нийтийн одоо сайн сайхан амьдралын төлөө ийм ажилтаа ийм байгууллага байхгүй, иргэний нэгэн байгууллага. Одоо жишээлбэл миний хариуцж ирсэн эдийн засгийн хөтөлбөрийн гол зорилго нь маань одоо тухайн одоо эдийн засгийн асуудлаар тулгарч байгаа гол асуудлуудыг судалж мэдээд тухайн одоо хамаарах шийдвэр гаргачид бодлого боловсруулагчид олсон таньсан одоо мэдлэг мэдээлэл одоо олж авсан одоо шийдвэрүүдэд танилцуулах улмаар одоо жишээлбэл гарч байгаа бодлогуудад үр өгөөчтэй зөв оновчтой бодлого гаргахын төлөө ажиллаж ирсэн. Тэр утгаараа бас би болон байгууллага маань олон жилийн хувь нэмрийг оруулсан гэж бодож байгаа. Тийм одоо ч гэсэн үргэлжлүүлээд бас бус өөр одоо олон улсын байгууллагад ч ажиллаж байна. Төрийн бус үндэсний стратегийн хүрээлэн маань төрийн бус байгууллага. Тэгэхээр гол зорилго нь дандаа л эдийн засгийн өсөлт хөгжил болон бизнесийн орчныг сайжруулах, шийдвэр гаргах, явцдах иргэдийн оролцоог бий болгох, хүмүүсийн санаа зовж байгаа эсвэл өөрийнхөө санаа бодлыг оруулах гэсэн асуудлыг нь өдөөж өгч судалгаа шинжилгээгээр хангах, мөн улмаар хоорондоо хилэлцэх энэ боломжийг нь хангахын төлөө л явсаар ирж байгаа. Тэр чиглэлтэй хувь нэмрээ оруулсаар явж байгаа л гэж бодож байгаа. Тэгээд манай сэтгүүлчд маань жишээлбэл нээлттэй нэгэн форумд ажиллах үеэс минь ахуулаад эдийн засгийн чиглэлээр дуу хоолой гаргадаг гэж таньж мэдсэн учраас одоо хүртэл надад ханддаг. Тэгээ би боломжоор татгалцгүйгээр бас өөрийнхөө бодлыг хуваалцах, ялангуяа мэрэгжлийн хүмүүс гэхээсээ илүү жирийн ард иргэдэд мэдлэг мэдээлэл хүргэчихсэн гэсэн зорилгоор ярилцлагуудын урилгуудыг бол хүлээж авдаг. Тийм. Тэр ажил амжилттай yaria гэж. Энэ бол их зөв. Ер нь ямар ажил хийх юм, ямар ололт байна, цаашаа яах юм гэдгийг хүмүүсээр одоо сандын гаргуулах тийм санд байгаа байх л та. Тэгээ би энэ дээр бол юу хэлмээр байна вэ гэхээр ер нь бидний ирээдүйг бол авч явах хүмүүс бол залуучууд. Ямар ч гэлэн гэсэн бид нар ерөөсөө залуучуудаа л итгэл өгөх хэрэгтэй. За ямар залуучуудаа итгэл өгөх вэ гэхээр бол нэгдүгээрт бол нэлээд сайн боловсрол эзэмшсэн байх хэрэгтэй. Тэгээ энэ Монголын хооч одоо байдлыг их сайн мэддэг байх хэрэгтэй.
мөн энэ дэлхийн ертөнцид болж байгаа энэ одоо хөгжил дэвшил юмны талаар бол бас их сайн мэдлэгтэй болсон ийм залуучууд хэрэгтэй байна л да. Тэгээ энэ талаас би бол ер нь ямар залуучууд байгаасаа вилээ, гарч ирээсээ вилээ гэдэл бодож л байдаг юм. Зарим хүмүүсээ бас эргэн тойрон би чинь ямар хүнтэй одоо залуучуудтай танил вилээ, хэн билээ гэж бодож л явдаг хүн л дээ. Тэгээ энэ нэгийн Мөнхсоёлыг би бас жаахан одоо судалсан хүн л дээ. Тэгээ энэ чинь Таиландд, Францад, Америкт, Канадад гэдэг ерөөсөө нэлээд хэдэн улсууд бол яваад эдийн засгийн мэргэжлэр бол их одоо хичээлсэн, нэлээд их мэдлэгтэй болсон. Монголдоо ч бас нэлээд туршлагдсан. Ялангуяа эдийн засгийн асуудлаар бол тийм макро эдийн засгийн төвчний асуудлаар бол нэлээд бас ажилласан. Би ч бас цуг бас зарим одоо зарим нэвтрүүлэг тиймдээ бас цуг орж ярилцж байсан хүн л дээ. Тэр талаас би бас Мөнхсоёлыг бол нэг манай ирээдүйг авч явах залуу болсон хүнчний нэгэнд гэж би бодж байдаг юм л да. Би нөгөө Канадад докторийн зэрэг эхлүүлээд эдийн засгийн чиглэлээр сурч байгаа. Тэгээд чөлөө аваад Монголдо ирсэн үед манай Невтруuleg форум гэдэг манай байгууллага ш. Тэнд одоо удирдах зүйлийн гишүүнээр ажиллаж байсан манай хашчулуун доктор маань, профессор маань надад санал болгосон юм. Тэгээд би одоо яг нөгөө хуучин ажиллаж исэн ажил шиг маань ингээд яг л нөгөө иргэдэд зориулсан ялангуяа энэ байгууллагын хувьд бол бизнесийн орчныг сайжруулах эдийн засгийн чиглэлээр ийм ажлуудыг хийн тэг хамтарч ажиллаач гэж хүсэл тавьсны дагуу ингээд хамтраад явж байгаа. Бидний байнгын идэг зүйл юу вэ гэхээр манай удирдах зүйлд байдаг хүмүүс маань одоо жишээлбэл зарим нэг одоо томоохон компани захирлууд байна, мөн хашчлан багш байна, мөн одоо хуучин оюутлахын захирлаар ажиллаж исэн Камерун гэдэг гадаад хүн байгаа. Тэгээ бусад одоо нийгэмд дуу хоолойгоо гаргадаг идэвхтэй эдийн засгийн хүмүүсээр нийтлэлүүд бичүүлдэг. Англиэр болон монгол хэл дээр одоо тухайн үед ямар асуудлууд гарч ийн эдгээр асуудлуудыг яаж зөв зүйтэй оновчтой шийдвэл цохилтой вэ гэдэг дээр оюун санаагаа уралдуулдаг. Тэгээ зарим гаргасан бодлогын шинжтэй одоо саналуудаа ерөнхий сайдад өргөн барих хэлбэрээр бас ажилтдаг. Тэгээ гол нийтлүүд маань явдаг сувг нь юу вэ гэхээр одоо mining journal, Mongolian economy гэдэг сэтгүүлүүд, эсвэл нөгөө Cover Mongolia мөн бизнесийн зөвлөлийн одоо вебсайт энэ төр гээд байдаг. Түүгээр дамжуулаад мөн өнөөдөр сонин UB пост сонин маань нийтэлж өгдөг. Эдгээр бүх ажил маань үнгүй явдаг. Ягаад тэгэхээр одоо ийм одоо дуу хоолойгоо гаргах ёстой хүмүүс маань ингэж одоо Монголынхаа төлөө хөгжлийн төлөө ажиллаж байгаа юм чинь бид нар бас дэмжиж хамтрах ёстой гэдэг утгаар манай хэл мэдээллийн байгууллагууд болон саяны одоо мэдээлэл түгээх сувгууд маань хамтраад ажиллаж явждаг л да. Эмэгтэй хүнд нэг их олон ачааг зэрэг үрэх тийм нөхцөл ирдэг л да яах вэ? За сайхан ажиллаа ингээ явъя гэхээр нөгөө хүүхэд гарах нас нь оройтод байдаг. За тэгвэл хүүхдээ хараад ингээ гэртээ бай гэнгүүт нөгөө ажил нь бас хэцүүдээд байдаг. Аль альний л бас зэрэг амжуулах ийм хүч чадал эмэгтэй хүнээс чаарддаг юм шиг байна тий. Тийм шүү дээ. Амьдрал дээр эмэгтэй хүнээс маш их олон чадвар одоо төвчээрийг шаарддаг. Сайн эзэгтэй ээж, одоо сайн найз байх хэрэгтэй. Тэрнээс гадна сайн мэрэгжилтэн байх хэрэгтэй, сайн удирдахч байх хэрэгтэй, манлайлагч байх хэрэгтэй гэд айгүй олон төрлийн ийм чадрыг шаарддаг юм шиг санагддаг. Миний хувьд болохоор яг өөрөө чи хэлснээр би бас өөрөө нэлээ хожуу хүүхэд гаргасан 32-3 нас хүрсэн байна гэсэн. Тэгэхээр яагаад гэсэн бэ гэхээр мэдээж гадаадад бас олон сургууль төгсөж цаг авсан. Нөгөө талаас нэгэнд ажил хийгээд эхэлсэн болохоор ажилдаа бас тодорхой хэмжээний гар хөлөө олчий, мэрэгчий, тэ ажиллаа жоохон ахиулчий гэсэн юм санаанууд байсан. Нөгөө талдаа мэдээж манай гэр бүлийн бас гадаадад байсан гээ энэ олон шалтгааны улмаас бол өөрөө нэлээ хожуу хүүхэд болсон. Тэгэд би бол хүүхэд гаргасан хойноо бол ээжийг нөгөө эмэгтэй хүн болгон ээжийг ойлголоо гэж ярьдаг шүү дээ. Тэрэн шиг ч мэдрэмж байсан. Нөгөө талдаа бусад одоо хүүхдүүдтэй найзуудаа маш их бахарч ирсэн. Таныг ер нь мэддэг ойрын хүрээнийхэн бол Мөнхсоёл гэдэг үнийг дүгнэхдээ хөдөл мөрч их боловсралтай шаргуу шудраг гэдэг үг юм байлээ л дээ. Энэ тантай нийцэж байна. Бүх юмыг өндөр түвшин чартахаар бусдад олон өөрт бас зовлон болох тал байх юм билээ. Тэгэхээр амьдрал надад юу гэж сурсан бэ гэхээр аль болохоор зөв хүн бай, шудраг бай, ноён нуруутай бай, зарчмаасаа бүх ухаар. Тэгтээ бусдыг бас яагаад тийм байж чадахгүй байх нүсэл байж чадчихээн.
Тэгээд тэр байгаа төвшөнд нь хүлээж авах чадвар бас чухал юм билээ. Тэгээ ер нь альваг тэнцвэртэй л байх маш чухал. Ер нь бол сонголт хүний гарт өөрт нь байдаг. Тийм болохоор хүн өөрөө өөртөө итгэлтэй байгаад зөв зүйлийн төлөө зорж тэмүүлэх юм бол бүтггүй зүйл авахгүй ах л гэж боддөг шүү дээ. Мэдээч гадны олон орноор явбал эх орондоо эрэхт олонд бас гоё мэдрэмж төрдөг ах тийм ээ. Тийм шүү дээ. Одоо хүнд бол эх орон маш чухал. Өөрийн төрсэн эх нутаг эх орон гэдэг бол байнга л тэмүүлээс тийм. За тэгээд өнөөдөр бас завгүй үедээ бидний урилгыг бүлээн нэвтрүүлгийн маань одоо хүндтэй зочноор өргөдөж цаг зав гаргасан танд маш их баярлалаа. За ийм сайхан нэвтрүүлэгт урьж оролцсон өөрсдөө ч бас талархаж байна. Танай телевизийн хамт олно бас баярснаа илэрхийлье гэж бодож байна. Нэг зүйлийг ажиглаа нэвтрүүлэг эхлэхэд ч дээрсээ яваад тарахад та ер нь их машин одоо барьдгүй хэрэгэлдэг юм аа та. Угаасаа анхнаас бол жоохон айцтайсэн. Уг нь жолооны курс төгссөн. Тэгээд ягаад чи нэг боломж нь сайн бүрдсэн өөрөө ч хүссэнгүй. Тэгээ одоо энэ их хотын энэ төжигнээтэй бужигнаатай завгүй орчинд баг машин барьдгүй ч дээр ч юм шиг болоод ах шиг байна шүү дээ. За элен дарлагын ярьсан танд маш их баярлалаа. За баярлалаа. 41 нас хүрсэн байна. Сонголт одоо зөв байсан л гэж боддتي. Манай нээлтний форум би 11 жил ажилласан. Өөрийн одоо амьдралыг, карьерийг бий болгохын тулд би өөртөө эзэн болох шаардлагатай байсан. 5 өдөр 5-д босоод ажил маань 5 хагас гэлтдэг. Эхлээд өөрсдөө амьдралдаа бие даах хэрэгтэй, тодорхой хэмжээний санхүүгийн боломжтой олцоод амьдралаа зохиох хэрэгтэй гэж доод нь 2-3 сургууль хоёулаа төгсцгөөсөн. Сонголт хүний гарт өөрт нь байдаг. Тийм болохоор хүн өөрөө өөртөө итгэлтэй байгаад зөв зүйлийн төлөө зорж тэмүүлэх юм бол бүтггүй зүйл авахгүй ах л гэж боддөг шүү.